Сайдаас тушаал аваад манай сургуульд бол 12 дахь анги болон хэвшин орж ирж байгаа. Тэгээ нэг нуугүй хэлэхэд бол нэг өмнөх сургуулиас нэг асууднаас хойш нэг хөөгдсөн юм шиг байна. Одоо тэгээд та нар маань энэ хүүхдээс бас их зүйлийг сурах болов уу гэж багш нь бодож байна. За эдгээр сурагчдаас бол аваад авах юм бол нэг байхгүй дээ. Та бүгд сайхан танилцуулж байгаа. За намайг Жавхаа гэдэг. Тэгээ би нэршгээ маш чавхаатай хүүхэд л дээ. Тэгээд багш сая ганцхан зүйлийг зөв хэлчихлээ. Надаас суралцах зүйл их байгаа гэж. Тэгээд та хэдийн тэнэг байгаа байдал та хэдийн буруу биш. Хичээл зааж байгаа багш нарын буруу гэж боддог. За тэгээд олон шалгалтан дээр тусална гэдэгтээ итгэлтэй байна. Хэдий та нараас нэг дүү ч гэсэн ухааны хувьд бол ах. Та хэдийн харанхуй тархинд гэрэл гэгээ нэмэхээр ирлээ. Баярлалаа. Чавхаа байлаа. Би хаашаа. Яагаад өсгсөн бэ? Чамайг хүрээд ирнэ гэж бодсонгүй шүү. Харин тийм ээ. Монгол жижигхэн юм аа. Жижигэндээ биш. Хичээл сахилахгүй болохоор сургууль сургууль дэмжиж явж саргаад ирсэн шүү. Яг үнд ийц. Ой, тэрэг ярта. Наа чи нөгөө шинэ нэр бидэд авчиж ирсэн байдаг шүү дээ. Ой. Ой, хүн чамайг дуудаад байгаа юм шүү. За. Туслаарай. Хөө. Яасан? Яагаад ангийн хүүхд дээрлэхэд байгаа юм бэ ярьсан юм? Хэн ч танай ангийн хүүхд. Буцаад бай. Чи надад гай болж ханахгүй байна уу? Ингэлэн. Хайраа. Хайр. Хэн бэ? Ингэлэн. Хайр. За, даваа. Чи юм бэ? Даваа. Хариул даа, хурдан хариул. Даваа.